болж өрөвгөлийн шигүүргэ. Түүхийн зөвлөх самбил дундавын чулуун. Хуучин данс харааны зөвлөх онгорын дашням. Дүйсгэх продюсер Лусын шагдрын содгэрэл. Намнүсрэн хан ган түмрийн дэлгүн аюус. Намнүсрэн агэ бүрийн билэгт хас. Чэмид дөрж бээс бат учрийн батнасын. Зурглаач бүүхнээгийн алтан сүх. Найруулагч харамбангийн мэгмар. Гүлэн жүнсэн гончиг жүгийн чулуун бат. Ерөнхий найруулагч өрөвгөлийн шигүүргэ. Монгол төрийн цагаан бүрс. Баримтэд кино. Монгол улсын боловсрол соёо шинжилгээ ухаан спортын яамны дэмжлэгтэйгээр шинжилгээ ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн захиалгаар олон зэрэг продакшн бүтээ. Монгол улсын анхны ерөнхий сайд Сүүт бүгд Чингис хааны залгамжаар хяд боржгон төмөнхөн номон эзэн эдгэмжит эйтэй эрэхэд айчин сайн ноён хан Намнүсрэн. Монгол улсын төрийг сэрэг мандуулсан улс төрийн хурц тэмцээлийн он жилүүд. Орос Монголын хилийн заг яхторчин 1917 оны өвөл. Монгол улсын анхны ерөнхий сайдын албыг 6 дахь жилдээ хашиж яваа сайн ноён хан Намнүсрэн төрөлх сайн ноён ханы хошууныхан уугуул багын найз итгэл танд баярын хамт Гүймийн сүмэнтэй Орос орныг нууцаар зорин яваа энэ болоо. Сүүт бүгд Чингис хаанаас эхлэн гүчдэх үеийн залгамж боржин овогт хяд ястан Намнүсрэн аргын тоолын 1878 дугаар оны 2 дугаар сарын 18-ны үүр цүүрээр Сайн Ноён аймгийн Сайн Ноёны хошуу буюу Эдүүгээгийн Өвөрхан аймгийн Уян Гусмын төвийн хоймор онгийн голын ихээр нутаглаж ясан Догшин Цохор ноён химийн алдарсан Сайн Ноён төгс очир Чандман Эрдэнэ хандмаа буюу их хатан насанчд нарын гэр бүлд 2 дугаар хөвгүүн болон мэндэлжээ. Уян гүнүүдийн ард олны ам дамжуулан ирсэн нэгэн хууч яриагаар энэ өөхөн цагаан чулуу Намнүсрэн агийг ихэс дөнгөж мэндлэн хүйгэн домнон дарахад данхан чинээ байсан гэдэг. Домогт өгүүлснээр энэ чулуу төлгөн хонин чинээ болоход Монголын төр тогтнож сайн цаг тохох жамтай жан. Харин үхрийн чинээ болоход галв юулж шин нэрэн эхлэн химээдэг өлгөө. Энэ чулуутай хансуулан гэрэлт хөшөө болон овоо босгосон байдаг. Хөшөөнд Чингис хааны алтан ургийн хөвгүүн Намнүсрэн 1878 дугаар оны 4 барстор мэндэлж хүү юуг нь энд дээдлэн онголж мөнхлөө гэсэн үгийг хуучин Монгол үсгээр сийлжээ. Сайн ноён төгс очрын аг Дагтнасан өнгийн хөвгүүн Самжид 2017 дугаар онд 91-ний нас сүүдэр зоглон Өвөрхан аймгийн Төв Арбай хэр суманд энхэ тун хамдарч байсан үеийн ярэгийн сонордуулъя. Миний зөв мөрөн дээр харагдаж байгаа хоёр зураг. Саатай захийнхан миний буур зав төгс сочир ноён гэж байсан. Анчиглих нь миний авга ах сайн ноён хаан Намнүсрэнгийн зураг байгаа юм. Авагах сайн ноёхан ноёгагийн төрсөн гатар дээр нь гөшөө босгох гэж тэгээд байсан. Хүй зарсан чулууны уянгийн хүрээ гэж ирсэн хойцхан захад онгийн голын урдхан захтаар байдгийг хадуу гөшөөний урдталтаар байдгийг. Намнүсрэн хамтай уг дээд гар бол нэгтэй тайжуудын удам өгсөө болон Элэгсэн төрөлсөж явдаг ирээд насны өндөр усаг илэн яваа бурхны ном уншилганд гаргуун дадж нэвтэрсэн чүлтмийн дас зүгвай 80 нас хадмасж яваа шатарч цэриндлгорын пүрэв гэлдүүдэн сурвалжит язгур удам өх сагаан болон Намнүсрэн ханы хан талаар хуучлан байгаа яриаг сонор доцгоё. Уудан дээр хүйдэрсэн чулуу гэж байхыг би үзсэлдэ. Гүнтэн гармаар гараа цаашаа нэг 500 метр явбад хөдөөгөө үйлүү тэгээд тад баатар байж байгаа юм.
Тэгээ энэ дээр сануя хааны хүй дарс юм гэнэ гэж. Тэр гармны ярьдаг байсан юм аа. Тэгж ярьдаг байсан юм. А нэгдүгээр хэн тэр. Хоёрдугаар хаан сануя хаан бол уян сум төрсөн үнэн. Тэг уянгийн нутаг дэвсгэр дээр тэр хавь төрсөн үнэн байгаа юм. Аюулгүй таван юм гэдэг чинь манай буурличтэй ихрээрсэн байгаа дотгоны юм. Одоо цочигч аюулгүй ч таны айлгуур их суур байсан байна. Гэцэг ийг уур. Сайн уян хошой Шингван төгс учир дээдэстэн Намнун сөрөн агийнхан алс гитэн гих хөв тавлингэн бэлгшээн анхны багшаар нь ихэд хүндэлдэг өөртөгн идэлхэн алтан үргийн язур хөдөмтэй садан төрлийн ард Наси Тайжин хөвгөн Лувсан Чамбал захирагчийг сонгосон гэдэг. Лувсан Чамбал захирагч Манж Монгол бичигт гаргун хуйл дүрмдэ зэгсэн жинхэн нуруу Монгол эр байсныг түүхэн баримтууд ард олны аман хүч ирээнүүд батлдаг юм. Лувсан Чамбал захирагч байгаа бол одоо Сайнаян хааны хуйл зүй Манж хэл Монгол бичгийн багш. Сайнаян хааны эцэг Ташкент Цохор ноён захирагч байгаа их сайн тэгэхэд тухайд хидэгдэг бас айдаг. Яагаад тэгдэм гэхдээ зэрэг Манж хэл хуйланд сайн. Тэгээд тэр үед чинь Манжийн хуйлаар л авдаг. Тэгээд тэр тодасан хад илүү ноёноос тэгээд тэгдэг байгаамаа. Ноёныг боож болсон хүнд байгаа юм. Боожж багшсан хойнон доноо байсгүй очсон шүү. Лувсан Чамбал захирагчаар оюуны мэлмиг нээлгсэн Намнун Сөрөн агид сайн уяны хошууны туслагч төшмөс шийдэг Монгол гэж бичиг мөн хошууны мээрэн Дамдинжв Манж хэл бичиг мөн хүрээний лом лом соном төвд хэл бичиг мөн хошууны залан Жанцсангийн давг дунай буюу сахилын нэрээрэн чимд төрч дунай байсхийн алдарсан хашир төшмөл төр төёс хуйл зүүн багшаар нь сонгогдсон ой ухааны хурцлж оюуны мэлмиг улма тунгалагшуулжээ. Догшин зан эвэр тайч хурцахар ухантай төгс учир ноёнтон машинрын дотроос Манж Монгол хэл бичигтэй гаргун төр төёс хуйл зүй түүх чамбай судалсан чимдэрж заланг онц голин ташааж Намнун Сөрөн агдан ихэд шадарлуулах болжээ. Улс Монгол он дахин сэргэж тус гар дөхнсөн бүрэн эрхэт улс болох хэн төлөө тууштай тэмцсэн Намнун Сөрөн хан Монгол улсын ерөнхий сайд болохдоо Чимэдэрч багшаан дэрэгдэн шадарлуулан улсын их үйл хэрэгэн зөвшөлдсөн хэлцээр багш шавин 36 жилийн холбоотой явсан гэдэг. Богд хаан Чимэдэрчд бэйс сул хүртэж цэргийн яамны эрхэлсэн төшөмлийн албанд тохойн томилж байлаа. Намнун Сөрөн агаа сайн багш нарын ачивэл өөрийн төрлөх сир бухан уйггүй хэшээл зүтгэлт замч нарын хан хүчээр альва асуудалд бол тайхандж төр төмний үйл хэргийн яд зуур чанарыг нэгт ойлгож мэдрэн төлөвшөж өслөө. Сайн уян төгс учир 1996 оронд бий барж түүний хөвгүү Намнун Сөрөнд Манжин ханаас Сайн ойны хэрэгэн зэрэг залгамжлуусныг батлан алтан лууд навчт өргөмжил хүртэж байсныг нэдүгэ үндэсний номын санд хадгалагдж байна. Төгс учир ноёнтон аг хөвөн Намнун Сөрөндэн Хан хөгшин хайрхан болоод арслан магнай уулсан сайн мэдлж үргэлж гутн сэтгэл зүрхэн дэн тээж яваарай миний хүү сүр хүчин матгүй ивэн. Хорвогийн чамараав нар тас буцхад арслан магнай дан өчн миний хөвгүнч насны эцэсээ жамаар болоход хөвгүнч ин чамайг тэн даваашиж тавих болно.
18 настай чухан төгөлдрийн зангарагаар төрийн албыг төдөлгүй залгуулсан намнан сүрэн 1897-1919 дугаар онд Сайн Уян аймгийн Сайн Уян нуух шүү. 1911 оноос Сайн Уян хан аймгийн Сайн Уян ханы хошууны засаг ноён. 1897-1908 дугаар онд Сайн Уян аймгийн Хэбэ буюу аймгийн цэргийг захирах туслагч жинжиний зөвлөх. 1906-1911 дугаар онд Сайн Уян аймгийн Цэцэрлэгийн чуулганы даргын албыг хашжээ. Намнан сүрэн 20 гарын настайдаа буюу 1900-ад оны орчим их хүрээнд амьдарч байсан өөрөөсөө 7 нас дүү Магсаржвийг 15-аас 16 нас үедээ нь хатан булган нутагтаан ёс жойгийн дагуу аваачсан гэдэг. Магсаржив хатан намнан сүрэн ноёнтай ханилан язгуур удам залгах хоёр хөвгүн төрүүлсэн боловч бусдын гарт алджээ. Очим авдин гэрэл эхмээх нэгэн хөвгүүнийг өргөн авч үрхийж элэг сэтгэлэн гэдээсэн болов. Оросын эрдэнтэн Беловын бичснээр 1911 дугаар оны зуны Батаршил өргөх ёслолыг дашрамдуулан Манжас тусгаарлах асуудлыг хэлэлцээ гэсэн сандыг анхлан Сайн Уян хаан намнан сүрэн хаврын загтлаар богдгийгэн тавьсан гэдэг архивийн эдгээр баримтуудаас харахад Сайн Уян намнан сүрэн 1911 дугаар оны үндэсний эрхч хүлээний хувьсгалд ард улны бүдэрдэн зохион байгуулж манлайлан зүтгэж байсан нотлогддог үлээ. Оросын эзэнт гүрний гадаад бодлогын архив гэж Москва хотод байдаг. За энэ архивд одоо хадгалагдчих байгаа баримтнүүд 1911 оны 6 сарын 18-ны өдөр хүрээнд суужсэн Оросын консул Лабдовский Оросын гадаад одоо явдлын яамд илгээсэн мэдээндээ бол 1911 оны 100 энэ одоо Богдод одоо Батаршил өргөх ёслолын үеэр халахын дөрвөн хан халахын одоо ноёдуудыг хүрээнд нууцаар суудрахыг урайлан дуудсан анх санаачлах гаргасан хүмүүс халахын Сайн Уян хаан намын сүрэн мөн гэж одоо цагаан таасан дээр хараар бол тодор бичсэн байна. Бөхөр 11 оны 100 болсон энэхүү одоо ноёдын нууц зөвлөгөөнөөс Монгол тусгаар тогтнолоо олж төр улсаан одоо сэргээн донгохлохыг бол аль бий сош хэлбэр гаргаж төрөлсхийн газрыг байгуулсан байгаа. Ийм учраас энэ үйл явдалд намын сүрэнгийн оролцоо хуу нэмрийг бол энэ үйл явдал бол онцгой дүнгээр эрхэлж байна гэж хэлж болно гэж. Богд хаан намнан сүрэн хоёрын харилцаа бүр өмнө 11 оноос өмнө эхэлсэн юм. Бүр 1900 онд Оросын эзэн хаанаас тусламж гуйхаар Богдгийн нууц төлөөлөгч явуулсан. Энэ мэдээ бол тухайн үед маш нууц байсан. За энийг одоо мэдэж байсан хүмүүсийн нэгэнд Сайн Уян намнан сүрэн за хоёр одоо Жалхан зутагт Дэлэв хотогт нар мөн одоо Богдын багш Анзо хам одоо багтаж байсан гэдгийг хожим Дэлэв хотогтын одоо Америкт гарсан одоо дуртгал бол тодорхой бичсэн байна гэж. Өөрөөр хэлбэл бүр энэ үеэс эхлээд одоо Сайн Уян намын сүрэн бол монголчуудын үндэсний цусгаар тогтнолын тэмцэлд идэвхтэйгэн оролцож байсан. За улмаар одоо цагаан хаа жилийн өвлийн дунд сарын шөнийн 9 буюу 1911 оны 12 дугаар сарын 9-нд монголчууд цусгаар тогтнол төрүүлсэн сэргээн байгуулж бурхны шинэ тэргүүн богдыг Монгол улсын эзэн хаан нар өргөмжилсөн. За энэ бол одоо эзэн Чингисийн байгуулсан их Монгол улсын гал голомтыг сэргээж одоо байгаа хэрэгээ. Тэгээ энэ бол орчин үеийн Монголын төвхийн хэллийг тавьсан гэсэн үг ээ гэж. За энэ өдөр бол мэдээж Богд хааны зэрлэгээр Монгол улсын засгийн газрыг эмхлэн байгуулсан. За энэ дотор бол бидний анзаарч хэлэхгүй нэг явж ирсэн зүйл бол намнын сүрэнг тухайлан дөрвөн ханаас онцгой тэмдэглэсэн нэг зүйл байгаа. Энэ бол шадар сайдаар тохон томилж байгаа. Энэ бол засгийн газрын гишүүн гэсэн үг. 11 онд байгуулагдсан Монгол улсын засгийн газрын гишүүн гэсэн үг. Энэ бол 11 оны үндэсний хувьсгалын үйл хэрэгт намнын сүрэнгийн одоо оруулсан хувь нэмрийг Богд хаан өндөрөөр үнэлсэн гэж хэлж болно. Хожим одоо 6 сарын дараа байгуулагдсан Монгол улсын засгийн газрын энхий сайдын албан тушаалд 12 оны 100 Богд хааны зарилгаар намнын сүрэнг 20 дугаар зууны сэрсэн Монгол улсын анхны ерөнхий сайдар тохон томилсон гэдгийг бид бүхэн мэдэх юм аа. Сайн Уян намнан сүрэн нарын халахын сурвалжит ноёд дээд лам нарын үдирдсэн 1911 дугаар оны үндэсний эрх жилийн хувьсгал ялж 8 дугаар богдож явдсан том хотогт Монгол улсын хаан ширээнд өргөмжлөгдлөө. Монгол улсын үндэсний тус гар тогтнолын сэргэн тун хөглөх их үйл хэрэгт нэгэн сэтгэлээр хүчин зүтгэсэн халахын хануудад Богд хааны хишиг тархах лүндэнгээр шагналлолгоход
сайн ойн намын сүрэнд хан цол үй үлрэн тасралдгүй залгамжлуулахаар зарилэг буулгажээ. Мөн 1912 дугаар оны 7 дугаар сард бүгд хэргийг ерөнхийлэн захирах яамыг үүсгэн байгуулж ерөнхий сайдаар сайн ойн хан шадар сайд намын сүрэнг тохоон томилжээ. 1912 дугаар оноос эхлэн тус аймгийг сайн ойн хан аймаг, намын сүрэн хааны төрөлх хошууг сайн ойн хааны хошуу хэмээн нэрлэх болжээ. Цэрэг мандас Монгол улсын анхны ерөнхий сайдын албанд тохон томилогдсон сайн ойн хан Намнасүрэн. Монгол улсын засгийн газрын гол үзэл баримтлал нь үндэсний тусгаар дүгнэлт Цэрэг Эм Батдагж нийт Монгол овогтныг нэгтгэсэн нэгдсэн Монгол улсыг байгуулах явдал хэмээн тодорхойлж тусгаар дүгнэлтэн зарлан тунхагласан явдалд өвөр Монголын 100 үд Зосто жирм, шилэн гол, улаан цав, их зүү зэрэг зургаан чуулган, хөх хотын төмөдийн зүүн баруун гарын засаг, хар мөрний ихмэнгэн өвөлдийн засаг, алшаа, арх орчин, элийн голын сахар зүүн гар болон Таравах тань аймгийн хошуу талархан даг хан илэрхийлж, нийслэлхүрээс цэрэгэлгэж, өвөр Монголыг бүхэлд нь хятадын дарлаас чөлөөлөхийг хүсэнгүйжээ. Хөлөн Буйрын бараг өвөр зургаан чуулганы 49 хошууны 35 нь Монгол улсад нэгдснээс гадна Хөхнөрийн 24 хошуу, Цахар 8 хошуу, Элийн гол улан Таравахтай 16 хошуу дагаар орж албын ёсоор нэгдэх нь илэрхийлжээ. Монгол үндэстэн нэгдэхэн нэгдмэл Монгол улс байгуулах нь Богд хаан ерөнхий сайд Намнасүрэн болоод бусад олон эрх баригчдын чин ирэм нислэл байлаа. Монгол улсын тусгаар тогтнолыг олон улсаар хүлийн зөвшөөрүүлж, найрамдалд харилцаа тогтоохыг нэн чухал шилж, бодит арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн юм. Ер нь 11 оны тусгаар тогтнолын хувьсгал ялсны дараа Монголын төр бол яаж одоо тэрүүний хөгжилтэй орон болох уу гэдэг дээр бол маш их санаа бодлоо тавьж ажиллаж исэн олон шинтгэлийн бодлууд бол хэрэгцсэн ба. За энэ бүхэнд бол Намнасүрэн бол ерөнхий сайдынхаа хувьд бол тэргүүлэн оролцож ингэж хийж ирсэн. За энэ үед бол Монгол улс бал аж ахуйгаараа дамжин дэлхийн зах зээлд бол гарч ирсэн. 1911 онд одоо монголчууд туурах тусгаар улсаа байгуулж, за зах зээлийг чөлөөтэй байлгаж, худалдаа бизнес арилжаа наймыг одоо аль болохоор дэмжиж исэн үйл явц маань бол Монголын нийгэмд одоо нийгмийн давхраажилт бол асар их нөлөө үзүүлсэн. За нийгэм давхраажна гэдэг бол нийгэм хөгжихийн үндэс болдог. Ер нь альва нийгмийн түүх гэдэг бол давхраажлын түүх гэдэг. Монгол Орсын найрамдлын гэрээг байгуулах гэж нийслэл хүрээнд ирээд одоо 9 сар амьдэрсэн Иван Яковлевич Краставец гэдэг хүн бол Монголд өнгөрөөсөн 9 сар гэдэг цохолтой бол Монголын ноёдууд дотроос хэл хахуул авилгал давтагдахгүй ийм ноён нуруутай хүн бол сайн ноён хаан Намнасүрэн юм а гэж одоо онцлон тэмдэглэсэн байдаг. Орос Монголын найрамдлын гэрээ байгуулах ажил зогсон байдалд орсон үед Хант Орсын засгийн газраас нууц даалгавар авсан Краставец хятадын цэрэг ховдоор ирж байгаа. Та нар гэрээг зөвшөөрч гарын үсэг зурахгүй бол бид туслахгүй хэмээн сүрдүүлэн хүчээр тулган гарын үсэг зурулж баталгаажуулсан. Монголын ашигт малтмалыг нэн ашиглах хилээр Галийн татваргүй нэвтрэн орох Орсын худалдааны эрхэлчигт ихэд нийцсэн гэрээ болсон юм. Энэ гэрээ тусгаар тогтнолоо зарлаад дутаагүй Монгол улсын хувьд олон улсын харилцаанд эзлэх статусыг тодорхойлоход хууль эрхийн анхны бодитой баримтч болсон. Тусгаар тогтнолоо сэргийн манд болоод дутаагүй байгаа Монгол улсын хувьд үндэсний цэрэг армийг нэн дарга байгуулан бэхжүүлэн тухайн цавгийн үл хоцрох зэр зэвсэгтэй болохын зэрэгцээ байлдаж дайтах сургуультай байх зайлшгүй шаардлага тулгарч байлаа. Үүнийг хэрэгжүүлэх дүд арга зам нь хаан төрс улсын цэргийн сургагч нарын тусламж авах явдал байсан. Энэ зорилгоор ерөнхий сайд Намнасүрэн тэргүүтэй Монголын засгийн газар хаан төрсийн засгийн газартай 1913 дугаар оны 2 дугаар сарын 16-нд Монгол цэргийг бэлтгэн сургах гэрээг байгуулжээ. Энэ гэрээний дагуу сургагдсан бэлтгэгдсэн Монгол зэргүүд 5 замын байлдаан болон үндэсний тусгаар төхнөлийг баттахын хамгаалах бусад тулгарал байлдаануудад чухал үр гүйцэтгэсэн юм. 1912 дугаар оны намар 1913 дугаар оны ихэр хятадууд цэрэгийн өвөр Монголд оруулж Монгол улсад нэгдэх гэсэн хүсэл эрмэлзэл хүчээр нухчин дарахулжээ. Үүний улмаас өвөр монголчууд хятадаас чөлөөж өхийг Богд хаант Монгол улсын засгийн газарт удаа дараагаар хүссээр байлаа.
Ерөнхий сайд сайн нэгэн хандамнаас өрн дундад эргэн улсын дарангуйлал хятлагаас элэг нэгтгүүр монголчуудаан мөгөөлө зогсохгүй монгол туурхтын улам бат жуулн нэгтгэж хязгаар нутгаан батлан хамгаалах зорилгоор чуулалт хаал бат хаал долнуур хөх хот бууд хотын чиглэлд таван замаар их цэрэг хөдөлгөх таван замын байлдааны төлөвлөгөөг төрийн сайд жанжид нартайгаа хэлэлцсэн нэгтэлж боловсруулаад богд хаан дөргөн барьснаар 1913-2 дугаар сард цэрэг хөдөлгөх зарилэг болгожээ. 20 дугаар зууны монгол цэргийн түүхэнд тэмдэглэгдэх нэг томоохон дайм бол 1913 оны таван замын байлдаан гэж одоо түүхэнд тэмдэглэдэг энэ байлдаан байгаа. За өнөөгийн төвшөнд бол өнөөгийн судлаачид энэ байлдааныг энэ зүгээр нэг байлдаан биш одоо томоохон дайм байсан юм а гэдэг түүхэн талаас нь нотолж байгаа. За энэ том дайныг явуулах бодлогыг Монгол улсын засгийн газар боловсруулж Монгол улсын засгийн газараас үтрдэн зохион байгуулсан. Ер нь энэ үед бол Монгол улсын засгийн газар ерөнхий сайд бол одоо улс орны ерөнхийдөө гардан удирж исэн. Одоо бол бүх юмыг Богд хаан ялзааж, бүх юмыг Богд хаан санаачилж, бүх юмыг Богд хаан үтрдэн зохион байгуулж исэн мэтэр яриад байгаа боловч үнийн хэрэгтэй яг тухайн түүхэн баримтуудыг судалж үзэхэд бол тэр үед Монгол улсын засгийн газар дээр энэ цэрэг дайны бүх асуудлыг хилцэн шийдвэрлээд Богд хаан танилцуулаад Богд хааны зарилгаар баталгаажуулдаг байсан. Энэ 13 оны 5 замын дайныг төлөвлөх, удирдах, явуулахад Монгол улсын засгийн газар тэр дундаа ерөнхий сайд сайн ноён хаан онцгой үүрэг гүйтгэсэн юм а гэдэг нь онцолд энэ хэлмээр байна. Үндсэндээ бол хоёр талын хүчний харьцаа бол маш харьцангуй. Монгол улсын засгийн газрын зэрэг бол 10 өр Монголын зэрэг нийлээд нэг 100,000 орчим зэрэг байсан. За гэтэл хятадын талын зэрэгэд бол одоо түүнээс 3-4 зарим одоо судлаагийн номд бичснээр бол 5-6 дахин өөрөөр хэлбэл одоо доотлон 40-50,000 зэрэг байсан. За ингээд Монгол зэргүүд бол үндсэндээ 1913 оны 9-10 сар гэхэд үндсэндээ өвөр Монголыг бол бүрэн чөлөөлж хятадын цагаан хэрэмд бол тулж оцсон, долноор хотод бол тулж оцсон байгаа. За ингээд энэ байлдааны дайныг удирж байсан Манлабаатар Дамлын сэрэн бол Монгол улсын засгийн газар ерөнхий сайд Цай Ноён хаан Намын сэрэнд бол байнга одоо энэ байлдааны ажиллагааг мэдээлж заавар чиглэл авч тусламж авж исэн. За нөгөө талаараа Орос хятадын зүгээс одоо Монгол улсын засгийн газарт маш их дарамт шахалт үзүүлж исэн. Одоо Монгол зэрэг энэ өвөр Монголд явуулж байгаа байлдааны ажиллагаагаа зогсоо. Цэргээг идэрг ухруулан тат гэдгийг удаа дараа шаардж исэн. За тэгэхээр дундад эргэн улсын засгийн газар энэ өвөр Монголыг чөлөөлөх тайнаас нэг юмыг ойлгосон. Энэ юу гэхээр ерөөсөө монголчуудыг цэргийн хүчээр одоо нэгтгэж чадахгүй юм байна. Цэргийн хүчээр буулгаж авч чадахгүй юм байна гэдгийг бол ойлгосон. Тийм учраас хилцээний ширээний ард суух ийм шийдэлд хүрсэн. Ингээд 1914 онд бол Хятадд 3 улсын хилцээр байгаа ш, ихэлсэн байгаа ш. Тийм учраас энэ Өвөр Монголыг чөлөөлөх дайм бол одоо бас Монгол улсын тусгаар тогтнолыг баталгаажуулах, дунд эргэн улсыг одоо улс төрийн бодлогод томоохон нөлөө үзүүлсэн ийм дайм болсон гэдгийг бол онцол тэмдэглэмээр. Оросд өөрсдөөс нь өрсөд монголчуудтай гэрээ байгуулсан тэхээхэн тэвдэг болсон дундад эргэн болс элд обн хэрэглэн монголын асуудлаар хаан турстай давд нуусаар зөвшөлдсөр байлаа. Энэ бүхэн сэтгэл төвшиг болсон ерөнхий сайд сайн ноёнхан Намнүсрэн нэн яралтай хаан турс улсад ажиллахаар бордожээ. Хар талаа руу төрж орсон үзэлэнт байгальтай Кримийн хойд Монголын түүхтэй эрт дээд үеэс холбоотой билүү? Тус нутгийг монголчуудын эртний өв хүн нүүчүүд Монголын эзэн тгүрний алтан ордны улс мөн Монгол гаралтай хаад эзэрхэн ирэх шээж байсан билээ. Монгол улсын анхны ерөнхий сайд сайн ноён хаан Намнүсрэн 1913 дуунд хаан турс улсад төрийн ажил хийхдээ Крим дамарч байгаа эзэн хаан 2 дугаар Николайтай уулзахаар 11 дугаар сарын 17-ны өдөр Кримийн хойгийн зүүн урд зүүр хар далайн эрэг дээрх Ялта хотод усан онгоцоор иржээ. Эзэн хааны торгон цэргийн хүндэтгэл хамгаалалтдор Намнүсрэн хаан нар Левади ордонд морилон Оросын эзэн хаан 2 дугаар Николайтай уулзах ялдартаа Эрдэнийн очир одонгийн дээд Чингис хааны одонг гардуулан тусгаар тогтносон их Монгол улс байгуулахад тусламж дэмжлэхийг хүссэн гол зорилгоон айлтгажээ. За энэ ордонд бол Монголын түүхэнд ялангуяа 20 дугаар зууны Монголын түүхэнд маш чухал үүрэгтэй.
1911-12 онд шинчилэн засаж байгуулсны дараа баг энд анх удаага гадаадын төрийн тэргүүнүүдээс ирж Оросын их эзэн хаантай уулзсан нь бол Монгол улсын анхны ерөнхий сайд Сайн Ойхоо Намын Сүрэн байнамаа. Никлай хоёртой уулзход Намын Сүрэн Монголын тусгаар тогтнолыг дэмжиж тусалж ирсэнд гүн талархал илэрхийлж Монголын тусгаар тогтнолын цаашдын хувь заяаны талаар нэлээд тодорхой асуудлуудыг хөндөж тавьсан. Үүнд бол Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөх хятадтай байгуулсан гэрээгэн хүчингүй болгох улмаар дэлхийн бусад орнуудтай харилцахад дэмжлэг туслалцааг үзүүлэх цэрэг зэвсгийн хувьд тусламж үзүүлэх Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа хаант орсын цэргийн боловсрол чадамжийг дээшлүүлэх энэ асуудлуудыг бол Намын Сүрэн ерөнхий сайд тавьсан. Хоёрдугаар Никлай хаан ч гэсэн Монголын тусгаар тогтнолыг дэмжиж байгаа илэрхийлээд 13 оны Бээжингийн гэрээг цаашид 3 улсын асуудлаар шийдвэрлэх мөн монголчууд дотооддоо улс гэрээ сайн төхнүүлэхийг зөвлөж байсан. 1913 онд Монгол улсын анхны ерөнхий сайд Сайн Ноён Хан Намын Сүрэн тус гар дүтэнсэн Монгол улсын олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрүүлэхээр шармайж байсан 32 жилийн дараа буюу 1945 оны 2 дугаар сарын 4-өөс 11-нд яг энэ Ялта хотын Левади ордонд болсон уулзалтаар биелэн олж бүгд наримдах Монгол ард улсын статус кво буюу Монгол улсын тус гар дүтэнлийг хүлээн зөвшөөрөх асуудал үндсэндээ дэлхийн их гүрнүүдийн хэмжээнд анхуда хүлен зөвшөөрөгдсөн билээ. Санкт-Петербург хотод иргэн ирсэн Монгол улсын ерөнхий сайд Сайн Ноён Хан Намын Сүрэн Оросын төрийн дунд хүндэт зочноор өргөдөн оролцохдоо хурлын бүтэц хэлбэр шийдвэр гаргалтыг гэр хайлгадж байлаа. Сайн Ноён Хан Намын Сүрэн Петербургийн мал эмнэлгийн сургууль, үйлдвэр, халуун цагт мах хадгалах зоор, үхэр бууны цэргийн сургууль, орд харш сүм дугн, хотын өнгөцөмж байшин барилга, бүр гудамж талбайн зохион байгуулалт зэрэг үүсгэн түүний улс орноон шинтгэх хүсэл бодолд нэгийг бодож хоёрыг санал сэтгэгт нь ихээхэн гэн болжээ. Намын Сүрэн хан айлчлалынхан явцад сэтгэл зүрхэн гэн тээж ба их үйл хэрэгэн бүтээж биелүүлэхийг хичээн чармайж Англи, Америк, Япон, Хятад, Швейцар, Франц, Герман, Итали, Турк, Голланд, Дань, Австрия зэрэг 10 гаруй улс орны элчин сайдын яамд тусгаар тогтнолын тухай нот бичиг хургуулхэд Хятадаас бусдынд хүлээж авчээ. Сайн Ноён Хан Намын Сүрэн Монгол улсын парламентын өрөө хөврөлөөсөн улсын дээд дот хурлыг байгуулад Монгол улсын хууль зүйлийн бичгийг зүйл сэдвээр хилцүүлэн боловсруулсан билээ. Мөн эдийн засгийн салбарт улс орны мөнгө санхүүг бий болгож Монгол банк худалдааны хороо байгуулан үндэсний худалдаа хөгжүүлэх Монголын санхүүгийн зах зээлд хэрэглэгдэж байгаа Оросын мөнгөнд тэмдэгт цөлхөөг цаасан үнийг хоргодуулан тогтоох цайны навч түн шахаж боловсруулан улсын санг арвижуулах Америкийн нэгдсэн улсын их Британд нос худалдаж ашиг олох Орос иргэд ан амьтан шувуу агнижиг зогсоох зэрэг болон сэндлийг улсын дээд дот хурлаар хилцүүлэн шийдвэрлүүлж байла. Үндсэндээ энэ улсын хурл байгуулах бэлтгэл ажлыг бол Намын Сүрэн удирдж исэн. Ингээ Намын Сүрэнгийн шийдвэрээр одоо хэсэг эрдэмтэд ийг одоо цэвэн жамсрааноо чимтгийн дэмчгэд орж ирэх хүмүүсийг одоо цуглуулж улсуудын хуулийг судлуулсан юм байна лээ. За энд ялангуяа Японы эрх зүйн холбогдлолтой олон хуулийг бол чимтгийн дэмчгэд орж судалсан юм байна. За Намын Сүрэнгийн даалгавраар одоо эрдэмтэд цэвэн бол Азийн 3 улс, Европын 27 улс, Австралийн 2 улс нийлээд 31 улсын үндсэн хуультай энэ дүүсгэж хуулиудыг нэг хүчлэн судалсан байх. За энийг эмхтгээд улсын эрхэд нэрлэлчихсэн. За тэгэд энэ улсын эрхэд нэрлсэн зүйлээ бол гар хүчмэлээр үлдээсэн байдаг. Ерөнхий сайд Сайн Ноён Хан Намын Сүрэн их Юань улсын судрыг орчуулан хэрэглэх улсын түүх шастер төөрөх жилд 200 хүүхдийг сургуульд сургаж сайн суралцагчдыг гадаад улсад суралцуулах 10 жилийн хугацаанд 100,000 зэргийн үе шаттай боловсруулан бэлтгэх зэрэг боловсролын салбарын шинтгэлийн олон саналыг улсын дээд дот хурлд өргөж хилцүүлэн тогтоолсон Монгол улсын эдийн засаг соёл боловсролын салбарын хөгжилд шин бодит төлхөц уулсан юм.
Орос Монгол хятад гурван улсын хяхтын хилцээр 1914 оны 9-р сарын 8-нд эхэлжээ. Хяхтын хилцээрт Намансорон хан шууд оролцоогүй боловч Ерөнхий сайдын хувьд хилцээрийн явцтай байнга танилцаж үдирдэмж чиглэл өгч байлаа. Хятад Орос хоёр улс хяхтын багварлаар Монголын үндэсний эрхч хүлээний хувьсгалын нийт үр дүнгээ бууруулж зорилтвсэн эхний өдрөөс л илэрхий байлаа. Гурван улсын хилцээр эд явагдаж байгаа үед гадаад явдлын яамны тэр үн сайд Чингван хандаржин амьсыг бүрлэгсэн явдал туйлын сэжигтэй байлаа. Хамгийн итгэл дандан алдсан Намансорон хан ганцаар мацаар уулын өрөөд гарч харуусл гонига юулээ. Максар хатан Оросоос ирснийхэн дараа буюу 1915 оронд Батсүх өвгөнэн төрүүлсэн гэдэг Удам мөхсаа залгах нуган үртэй бус нонтас нуусан хан хатан хоёр анхан болон удаах хөвгүүдэн бусдын гарт алдаж исэн сэтгэл зүрхийн зүссэн хар дарсан аимшигт явдлыг үл мартахын эрхээр дөнгөж төрсөн улаан ялзраа Батсүх хөвгүүнэн Максар хатны төрсөн нутг руу сэм хөргүүлэн этгэл дахад үсийн гар дээр бойжуулуулан гурван ой хүргээд бусдаас өргөж авч байгаа дүрээр сайн нэг юм өөрсөд дээрээ авч элгүүтэн амьд хөссөн гэдэг. Тэгэхээр 1943-23 оны үед л байсан баг. Би нэг намар оройхон нэг аянчд нэг ахыг ахトゥгийнхаа хүн өтрий дагаж гот орж ирсэн. Тэгэл миний ах готод байсан. Сандагсөр гэж готод жолооч байсан. Тэгээ ахыгаа очоод ахтайгаа хоёул ах танилцуулах гэж байгаа гэж. Тэгээ лоёгаа гэж тэр гатны таар орж ирсэн. Нэг ядуу хоосоч хүү бах, нэг чинээлэг баянч хүү бах гэмээр. Гэвь Монгол говцтай дандаа тэр гат ачаа эх ярэ. Тэгээд цохол тэр аав читрийг сураад ярэ. Уйлаад гөхрөөд ярэ, цохолх ярэ тийм цохол байсан. Хуучны авдар тэртээ авдар савуудлаад юм хоб гаргаж игаалаад готын төвөөсөө урагшхана гачаа дотор Монгол гэртээ хоёр чигэр байсан. Нэг нь нэг ахトゥгийн айл байсан юм лээ. Одоо бол тэр оргийн ачаа амарт гээд байгаа тэр хавдл байсан болоо да. Ерөнхий сайд сайн уугийн хамаарсан Монгол улсын тусгаар тогтнолыг цуцлах зорилготой хяхтын хилцээрээс өрсөн дунд дэргэн улстай хийж байгаа 5 зумын байлдааныг яаж ашигтайгаар өндөрлүүлэхийг төрийн сайд Жанжиттайгаа зөвшин хэлцлээ. 5 зумын байлдаанд Монголын 100,000 зэрэг дунд дэргэн улсын 70,000 зэрэгтэй баатарлагаар тулдан дунд дэргэн улсад алдсан өвөр Монголын газар нутгийн эргүүлэн чөлөөлөж зогсохгүй Монгол хятадын мөнхийн хилгэс гар болох цагаан хэрэмд тулаад байлаа. 5 зумын байлдааны ажиллагаа нь хамрах нутаг дэвсэрийн хүрээгэрийн зүүнээс баруунаан 1000 шахам километр, хойноос урагшаа 140-с 480 километрийг хамарсан бүс нутаг болон өрнөж байлдаан гэхээс илүүтэй байн байсан. Монголчуудын давн гайлаар өрнөж исэн 5 зумын дан тухайн үеийн Орос хятадын ил талд хойвол данар болон 1915 оны Хяхтын 3 этгээдийн хилцээрийн тулгалтаар шууд зогсож Монголын талд ямар шашгүй болж хувирсан юм. 1915 онд Хяхтын 3 улсын гэрээний дараа Монгол улсын засгийн газрын бүтц зохион байгуулалт зарим өөрчлөлт ороод Богд хааны зарилгаар Сайн Ойн хаан Намансэрэнгөл цэргийн хэргийг бүгд захиран шийдэх яамны сайдаар томилсон байгаа. Одоо улс орныхоо тусгаар тогтнолыг хамгаалах цэрэг зэвсэгт хүчнээ бэхжүүлэх энэ асуудлыг тусгаар тогтносон бие даасан улсын хэмжээнд л явуулж исэн гэж би үздэг. Үүний тодорхой жишээ нь бол Сайн Ойн хаан Намансэрэн хүрээнд байгаа Оросын консул Мейлертэй 1916-1917 онд одоо Монгол цэргийн сурган боловсруулах тухай энэ гэрээг одоо байгуулсан байгаа. Энэ гэрээний дагуу Монгол зэргүүдийг одоо сурган боловсруулж исэн. Мөн хэл хязгаарт одоо алдан дотлсон Харийн дүрмгийн илэгч зэвсэг дээрэмчдийг даран бай зөвх ийм байлдаануудыг хид хидэн удаа явуулсан байгаа. Тухайлбал одоо 1916 онд Хатанбаатар Махсаржийн удирдсан зэрэг баруун өмнө хязгаар. За 1917 онд мөн Хатанбаатар Махсаржийн удирдсан зэрэг зүүн хязгаар халахын гол 1919 онд баруун хойд Умард хязгаар одоо Тагны урянхад хүртэл одоо ингэж байлж явжсэн. Өөрөөр хэлбэл одоо Сайн Ойн хаан Намансэрэн цэргийн хэргийг бүгд захиран шийдэх сайд, ерөнхийлөгч шийдэх сайдыг авсран ажиллаж байхдаа
энэ одоо цэрэг зэвсэгт үчнийг бэхжүүлэх улс орныхоо тусгаар тогтнолыг хамгаалах энэ бодлогыг бол одоо тууштай баримталж удаа дараагийн дай байлдааныг явуулж ийжэ гэдгийг бол одоо түүхэн шарсан уднаас хуудаснаас бид мэдж байна. А тийм учраас манай цэргийн дүүгчид юу гэж үздэг вэхээр сайн аян хаан Амансэрэн бол 20 дугаар зууны Монгол улсын төрийн нэртэй зүтгэлтэн дэдэггүй цэргийн одоо бас нэртэй зүтгэлтний нэг 2011 онд одоо батлан хамгаалахын амны 100 жилийн болоход манай цэргийн дүүгчид энэ батлан хамгаалахын сайд нар гэж ийм ном гаргасан байгаа. Эндээ бол одоо энэ ердийн сайд сайн аян хаан Амансэрэн цэргийн одоо хэргийг бүгд захиран шийдсэн. Яамны сайдаар ажиллаж явах юм уу ажиллагааг бас нэгтгэж үнэл дүгнэлсэн байгаамаа. Ер нь одоо сайн уян хаан Амансэрэн бол Монгол улсын засгийн газрын тэргүүний хувьд бол улс орны батлан хамгаалах хүчийг хөгжүүлэх, цэрэг зэвсэгт хүчнийг одоо бэхжүүлэх энэ бодлогыг боловсруулж хэрэгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан хүний нэг гэдгийг би бол онцон жилмээр. Тусгаар тогтнолоо 5 жил шахан болсон Монгол улсын хувьд 1915 дугаар оны Хятадын гэрээ хэд харигс гэрээ болсон хэмээн 90 хилэн шийтгэх сайд цэргэн ямны тэргүүн сайд сайн уян хаан Амансэрэн эсэргүүцэж тусгаар тогтнолсон улсын хэмжээний бодлогоон барин улс орнон хурдан хугацаанд батжуулан бэхжүүлэх ин тулд Монгол төрийн төлөө өргөсөн тангар ган сахин нэгэн үзүүр сэтгэлээр ажил үргэн үргэлжлүүлсээр байна. За Намсүрэн бол тухайн үеийн улс төрийн зүтгэлтэн хаад нэгдийн дотроос их орно гэсэн сэтгэл зүтгэлээр үндэсний тусгаар тогтлын төлөө бүрэн чиглэсэн бодлого явуулдгаараа онцлог байсан. Нэгдүгээрт Намсүрэн бол төрийн бодлоготон тусгаар тогтлын төлөө үзэсэнаг 1895 оноос эхлээд дамжиж эхэлсэн ийм үндэсний тусгаар тогтлын үзэсгэлэнтэй байсны үед аргагүй үндэсний үзэлтэн гэж ярьдаг. Үндэсний үзэн гэдэг нь ч одоо бол их оронч үзэл гэж ярьж байгаа шүү дээ. Ленин үзэсгэлэнтэй дэмждэг байсан. Улаан хадгийг бол тэр үед хэрийн юмд барьдаг үе их чухал зүйлүүд барьдаг. Энэ хадаг ажилтай. Ленинд альдахыг хүсэж улаан хадаг өргөн барьж байсан гэсэн мэдээж ус байдаг юм. Намнамсрынгаас 1917 дугаар онд Орос оронд Октябрын хувьсгал гарч 1915 дугаар оны Хятадын гурван улсын гэрээний нэг субъект болсон хаан төрс улс үндсэн явдлыг дундад иргэн улс тэлэндүүлэн Монголын автономитыг Нэндэрвийн устган эзэлж явах бодлогод шилжжээ. Тиймээс чиг дундад иргэн улсын бодлогыг хэрэгжүүлэн Монголын автономитыг устгах хүчин Намсүрэн ханыг Нэндэрвийн замаасан зайлуулахыг хамгийн ихээр хүсэж байла. Монгол улсын анхны ерөнхий сайд, цэргийн ямны тэргүүн сайд, сайн уян хаан Амансэрэн Оростой гарсан хувьсгалын талаар маш их анхаарал хандуулан засаг төрийн эрх мэдэл ард түмний гарт шилжсэн мэдээг дуулаад талархан дэмжиж улсын өндөр албаны шугамар бус хувийн журмаар нууцаар 1917 дугаар оны намар Орос явж улаан үд ирэхүү хот дахь большевик нэмийн удирдлагуудтай уулзжээ. Яг энэ үед бол энэ 17 оны 12 дугаар сард гэж Шумяцкийн өөрийнхөө өгүүлэлд бичсэн байдгийг Монголоос хэсэг нөхөд улаан хадагтай ирж бидтрийн одоо үйл ажиллагаатай танилцж монголчуудын энэ хойштын аж амьдрал оршин тогтнохын тухай ярилцсан гэж бичсэн байдаг. Тэгэхээр энэ үед бол энэ Борис Захарович Шумяцкий гэж хүн бол эрхүүгийн одоо энэ төвийн гүйцэтгэх хорооны даргаын ажлыг хийж байсан. За энэ үедээ өөрийнх нь нэрэн төр өгүүлэлд орцсон хүн бол тухайн үеийн эрхүүгийн цэргийн гарнизоны дарга, цэргийн комендант Сергей Лазона бит хоёртой уулзсан гэж. Тэр хувьсгалын 10 жил гэж нэртэй үйлдэлтэй Шумяцкий бичсэн байдаг. Тэгээ энэ улаан хатаг барьж 17 оны 12 сард Орсын хувьсгалчтай уулзсан хүмүүс хинбэ гэдгээрээ төгсөлийн донд бас нэлээд өрнсөн л дөө. Тэр энэ яг энэ үйл явц чинь мэдээж хэрэг манай социализмын үеийн түүх бичлэгт бичигдэхтэй бол мэдээж сайн уян хаан Амансэрэн анх зөвлөлтийн коммунист бол шиг бодлоо холбоо тогтоосон. Тэрнийх нь одоо үйл явц манай нөлөөлсөн гэж бичих ямар ч харах боломжгүй шин. Миний хувьд бол энэ хүн сайн уян хаан Амансэрэн байх бүрэн магадлалтай гэж үздэг. Энэ тухай түүхчид чинь нарууга өөрийнхөө номонд бичсэн
За мөн тухайн үеийн одоо Монголын 20-од оны 10-од оны үеийн улс төрийн түүхийг бичиж үлдээсэн Дашны Мугайн тэр Үлжи Нарангийн Үрчил гэдэг намууд тодорхой зүйл ортогдсон байдаг юм. Мөн энэ Дашны Мугайн сайн нэгэн хаан Намрын Сүрэн гэсэн бүтээлүүд бол энэ хүн бараг сайн нэгэн хаан Намрын Сүрэн байсан болов уу гэсэн юм. Санал бодлыг төвшүүлсэн байдаг. А тийм миний хувьд бол хэлээд байгаа нь сайн нэгэн хааны нөх дотоодын нөхцөл байдал хилээд эгзэгтэй болчихсон. Дотоодтой хавчлагын төрөлтчсэн. За тэгээд Монголын ирээдүйн хувь тавиланг бол дундад иргэн улстай хамтарч хийх гэсэн хэсэг нэлээд хүчээ авчихсан. Энэ үйл явдал нь Намрын Сүрэнг одоо зөвлөлт орсон улстай бий болсон шин засгийн газартай хилээмээ ололцох. Тэднийг одоо төршиж болох хэсгийг мэдэх ийм үйл явдал руу төлөгсөн болов гэж үзэж болохоор байна. Өмнө төршийн дараллаас гарахын тулд омрод төршийг төшхөөс арга байхгүй. Монголд бол хэзээнээс 11 оноос хойш 3 дахь төрш тусалж исэн түүх байхгүй. Одоо ч ялгаагүй шүүд. Тэгэхээр монголчуудын хувьд энэ хоёр их гүрний тунд оршдог энэ жижиг болцсон улсын хувьд бол аль нэгний иргэшээс гарахын тулд нэгийг төшхөөс өөр гарц байдаггүй. Тэгээд яг Намрын Сүрэн хааны хувьд энэ даваад үцхэр зөрөнд зөвлөлт орсон улс эгэл уламжлалт ёсоор төшөөл явсан дээрэл гэсэн юм хандлагатай байсан шиг байгаа. Большевик орсууд Намрын Сүрэн ханы дэвшилтэд үзэлд ихэд талархан бэлгшээлэг бодон хоёр модон хайсаг таван хошуу тэмдэг бусад нандин бэлгсэлтийн хамт өргөн бариад хамтын ажиллагаагаа шуурхайлан дундад иргэн улсын төрөнгийн нөлөөнөөс Монгол улсыг бүрэн тусгаарлах үйл хэрэгийг өрнүүлэхээр хэлцэжээ. Сайн ноён ханы хошуу нутгийн харьянд байсан ард болон гэдүгээр хүртэл Намрын Сүрэн хан Оросоос авчирсан хоёр хайсаг дүүрэн паландсан улаан таван хошуу тэмдэг тархааж байсныг нотлон ярьцгаад юм. Миний буурал ээж бол Сонмын Мансамаа гэж сайн ноён хааны төрсэн дүүгийн хүүхэд байсан Сонмын Мансамаа гэж. 1892 онд төрсэн. 1961 оны 12 сарын 29-нд 71 насны дараа бурхан болж ирсэн. Манай буурал ээжийн ханилсан хань нь манай тэр аавын аав бол Содном гэж хүн байсан. Тэгээд сайн ноён хаан Намрын Сүрэн чи надаа өөрсдийнхөө андын дотны хүнээр хяагаан хийдэг байсан учраас тэгээд Содном хяа гэдэг байсан. Манай буурал авч нь 1887 онд төрсэн. 1941 онд 66 насанда бурхан болсон. 1912 онд сайн ноён хаан Намрын Сүрэн чи ерөнхий сайдаар өргөмжлөгдөд Улаанбаатар явахдаа манай буурал авч хоёрын үйлгээд хот явсан. Тэгээ тэрнээс хойш манай буурал ав бол ер нь утагтай ирж байгаагүй. Манай буурал ичүүл ирдэг байсан. Сайн ноён хаан Намрын Сүрэнгийн хатан Нагсаржав хатан гэж байсан. А тэр Нагсаржав хатан бол сайн ноён хааныг өнгөрснөөс хойш нэгэн хойно манай буурал ичтэй хамт готоос харин манайхыг уян сумын таримлд байхад 53 онд нэг нь одоо хитэ онд ирсэн байсан бэ. 3 жил дараагаар л ирж ирсэн бэ. 55 онд ч би сургуульд орсон байгаа. Тэрнээс л үнэнэл байх гэдэг. Ирээд манай буурал ичтэй хамт цусаад тэгээ буцтав байсан. Ерөнхий сайд сайн ноён хаан Намрын Сүрэн өвчний үчиг чөлөөгүйн төрөлх нутг хошуу руу гангивсан хойгур дундад иргэн улсаас нийслэл хүрээнд цуга элчин сайд чиний улсынхаа төрөмгийн бодлогыг хэрэгжүүлэх сайхан далим гарлаа хэмээн автономит засгийн газрын гадаад иргэн сайд Цэрэн дөрж дотоод иргэн сайд Батан дөрж нарын сул талыг овжин олж элдв башир аргаар татан бас шахан тулгаж элд далдуур хувилдан 1918 дугаарны зүүн автономит засгийн газрыг самун нам буюу большевик тэн үйлс хамгаалахын тулд эхлээд хятад цэргийн нэг хорог Ара Монголд оруулах тухай хэлцэрэг нууцаар байгуулсан байжээ. Укализер гадаад Монголд нэгэн хороо цэрэг оруулах хэрвээ хэрэг тохиолдвол хятад цэргийг нэмж ирүүлэх явдлыг хоёр этгээдийн үзмжээр гүйцэтгэнэ гэж заажээ. Уйвалдагчид 1918 дугаарны 9-р сард дундад иргэн улсын цэргийн анхны том ангиудыг Монгол шуурхай нэвтрүүлэн оруулж нийслэл хүрээ Улиастай ховдод байрлууллаа. Хамгийн эхний хэрэгчээ бол тусгаар тогтносон эх оронтой л одоо байх Монголын төрийг, Монгол эх орноо, Монголын ард түмнийг
нэг тусгаар тогтносон эх оронтой өөрийнхөө мэдлээр амьдрдаг энэ эрхийг авчирж өгсөн Намансарын мэтийн одоо улс орноо удирдсан тусгаар тогтлын төлөө амьнасан зориулсан бие махбодын үл хайрлсан энэ түүхт эх оронч хүмүүсийн амьдрал бол маш олон одоо үйл явдлын одоо нийлбэр түүхийг бол би энэ одоо хүний амьдралын маш товч хураангуй өгөөд энэ их явцсан үнэн гэж одоо ингэж үздэг. Хавдин гэрлэх өвгөн Намансарын хааныг өнгөрснөөс хойш хятад руу яваад гурван урадын нэгэнд нь сүм байгуулж суугаад тухай дам сураг дууддаг байлаа. Нуу жил Бацөхт үгийн өнгөрснийхэн дараа Монгол нэг удаа эргэж ирснээ буцаж яваад их нутагтаан өөр эргэж ирээгүй гэдэг. Магсар Жухатан Бацөх үгнээ цаг бус хараалдж Улаанбаатар хот руу шилжин 1950 оны дунд үе хүртэл намжин амьдарч байгаа бөөд болжээ. 1918 оны намар нь Богод хаан ерөнхий сайдын дуудсан байна. Намар орой нэг шин манай аав тэр Сонм Ловон, Довдол Ловон гэж хоёр сүрхий багштай байсан юм гээд тэгээд Сонм Ловонгийнд шүн байж байгаад тэр шүн дундуулж байгаад багшийн гашааны хаалганы хонх дугуураад багш нь хүн ирвүүдээ гээд өндөж аав таглаагээд тэгээд тэр хүн орж ирж байгаа нь ухтаад гарах гэсэн чинь сайн аян хаан ороод ирдэг. Аавч залбираа сөгдөөл сүйд бол чи өө чи бос бос. Бид хоёр чи нэг ламын хоёулаа нэг ламын шавшүүдээ гэж толгойг нь нийлээд ингээд босгож яа. Тэр шүн сайн аян хаан бүхэн нарийн нанд юм багштай яриад их айхтар юм ярьсан байгаа нада. Дугуй суугаад байсан багш нь за би чамд гурван юм хэлье. За хийв. Нэгдүгээр чи тэр улсын албанаас ухарч болохгүй. Улсын ерөнхий сайдыг чи хийхгүй бол хэн хийх юм бэ? Нэг энийг санд яваарай. Хоёр дугаар шүн одоо ингэж чи чи улсын ерөнхий сайд мөртлөө ганцаараа одоо манай шүн дунд орж ирж яах юм. Тэр даа хүрээнд юм уу хоёр нь хаач ганцаараа битгий явж байгаарай. Гурав дах нь чи болсон болоогүй эдэнэс ялангуяа хатуу эдэнэс болгоомж гэж яваарай гэж багш нь загсан байгаа юм шүү. Ерөнхийлэн шитгэх сайд, цэргэн ямны тэргүүн сайд, сайн үеийн хан Намансүрэнг эзгүй хойгуур, дундад эргэн улсын цэргээ Монголд ирүүлж хэрэгэн бүтээсэн Чингийн нарын бүлэглэл Намансүрэн ханыг ямар ч хил чимээгүй байгаад сэтгэл төгсөн аимсэж ерөнхий сайд Оросын тусламж аваад бидэнд аюул учруулж өлхөн чадах хүн хэмээн хардаж болгоомжлон Богд хааны нэр барин нийслэл хүрээнд нэн яралтай дуудуулжээ. Оны намар сайн аян ханыг хүрээнд дуудсан гэдэг. Хүрээнд л ингэ хүрээлүү явах үедээ заахаа би ингэдэг эргэж ирэхгүй байх шүү гэж тэр үе дутгийнхантаа хэлсэн байдаг. Та нар ингэдэг Монгол улсынхаа сайн сайхан байдлын төлөө энэ ад жаргалтай амьдралын төлөө одоо бас ингэдэг ухаан санаагаа чилээж яваарай гэсэн утгатай юм захиас маягийн үгнүүд их үлдээсэн гэсэн нэг юм ярэ байдаг байхгүй. Намансүрэн ханыг 18 оны намар ингээд нийслэл хүрээнд ирэхэд дотоод улс төрийн нөхцөл байдал бол их хүнд болчихсон байсан. Дундад эргэн улсын цэрэг бол нийслэл хүрээгээр зогсохгүй. Одоо Улиастай авдгээд яг хуучин 11 оны өнөх байдал шиг одоо хүрээтэй ороод ирчихсэн. Тэгээд дотоод нөхцөл байдал нь Монголын автономиг өөр одоо хуучин эрх ямбыг хэвээр хадгалах гэсэн нэрийн дор Чингийн шахалт тулгалтыг Шанзабатанд орж гадаад ямны сай цэрэнд орж байгаа нараа хүлээж аваад ингээд харилцсан гэрээ бичиг үлдээд эхэлчихсэн. Ер нь улс төрийн нөхцөл байдал нь маш хэцүү болчихсон.
юм уу? Үхтсэн. Мэдээж хэрэг үүнд сайн ойн хан эрд үзэж таарна. Тухайн үед үүсчээд ирсэн Монголын дотоод байдалтай холбоотой дундад өргөн улсын талыг баримтлахгүй отоогийн шинээр тогтсон зөвлөлт орос улсын талыг барьж явах нь дээр энэ лөө бол бид төр ингээд Монголын хувь заяаг бол гаргуунд нь хийж болохгүй гэсэн юм хатнот үзэлтэй байсан учраас 1919 оны 4-р сард нас орсон. Хорлогдож нас орсон гэдэг нь бол төгсөл бүгдээрээ ярьдаг, бичдэг. Уламжлал төр ёсны хэлбэрийг баримталдаг одоо бидний хар бядлууд гэж нэрлэдэг энэ харын ноёд, тар ноёд. Угсаатан, язгууртан, язгуур угсаатан. А шин толгоор төрийг дамжаад ингээ төрийн эрхэнд гарч ирсэн одоо шашны эрх мэдлүүдийн хооронд төрийн эрх мэдлэлт хэн зөвхөх вэ гэсэн ийм хүчтэй тэмцэл өрнөж эхэлсэн. Тэр энэ тэмцлийн донд энэ олон ноёдод олон язгууртнууд олон эх орончдын бүхэл бас нэлээдх холбоотой. Тэр үүнийг би одоо намын сүргэнгийн энэ нөхөлтэй холбоож яриулах зүйтэй болов уу гэж санагддаг. Чингисийн алтан өргөний сургалжид язгууртан Намнасран хаан Монгол улсын анхны ерөнхий сайдын албыг 8 дахь жилдээ хашиж байхдаа 1919 оны хавар нийслэл хүрээнд хорлогдож тэнгэр гарсан болов. Улсын анхны ерөнхий сайд суутгагдсан Чингис хааны залгамжаар Ядбаржгийн Төмөнхөн номон эзэн Итгэмжидийтэй эрх дайчин сайн ноёнхан Намнасрангийн уггарл Есүхэй Баатарын ахм төвгүн Тэмүүжин Чингис хаан Тэмүүжиний отгон хөвөн Тулуй Тулын гут гар хөвөн Сэцэн хаан Хувилай Хувилайн дэд хөвгүн Чингим Тайж Чингимийн дэд хөвгүн Дармабол Тайж Гармабалын дэд хөвгүн Хүлэг хаан Хайсан Хайсангийн ахмад хөвгүн Хутагт хаан Хүслээ Хүслээгийн ахмад хөвгүн Ухаанд хаан Тоон Төмөр Тоон Төмөрийн дэд хөвгүн Усхал хаан Төгс Төмөр Төгс Төмөрийн гут гар хөвгүн Дүүрэн Төмөр хүн Тайж Дүүрэн Төмөрийн хөвгүн Ажаа Тайж Ажаан дэд хөвгүн Агварчин Жонон Агварчины хөвгүн Хар Хуцаг Тайж Хар хуцгийн хөвгүн Баянмөнх болох Жонон Баянмөнхийн хөвгүн Даян хаан Батмөнх Батмөнхийн 11-р хөвгүн Гэрсэнц Жалайр хүн тайж Гэрсэнцийн гут гар хөвгүн Онохой Үйзэн ноён Онохой Үйзэнгийн гут гар хөвгүн Хөндлөн Цөөхөр Сайн ноён Төмөнхөн Төмөнхөний дэд хөвгүн Номон хаан Эрдэн Үйзэн Данжин Лом Данжингийн хөвгүн Элдэн Дүүрэгч Дашхив Дашхивийн хөвгүн Итгэмжид Итэй Эрх Дайчин Сайн Ойн Засах Хошой Чингван Шамба Шамбын Ахмад хөвгүн Засах Хошой Чингван Даштэндв Даштэндвийн дэд хөвгүн Засах Хошой Чингван Дичинжв Дичинжвийн Ахмад хөвгүн Сайн Ойн Засах Хошой Чингван Норвжв Норвжвийн Ахмад хөвгүн Сайн Ойн Засах Хошой Чингван Цэдинжв Цэдэнжвийн гут гар хөвгүн Сайн Ойн Засах Хошой Чингван Унцэгдаш Унцэгдаш шин дэд хөвгүн улсын түшээгүн Занжв Занжвийн хөвгүн Сайн Ойн Засах Хошой Чингван Цэриндонду Цэриндондвийн дэд хөвгүн Сайн Ойн Засах Хошой Чингван Төгсөчр Төгсөчрийн дэд хөвгүн Засах Хошой Чингван Төмөнхөн Номон Эзэн Этгэмжит Итэй Эрх Дайчин Сайн Ойнхан Намнансүрэн Намнансүрэнгийн гут гар хөвгүн Засах Хошой Чингван Төмөнхөн Номон Эзэн Этгэмжит Итэй Эрх Дайчин Сайн Ойнхан Батсүв Сайн ойны хошуу хүрээний төв буюу Эдүүгээгийн Өвөрхөн гаангийн Уян Гүсүмийн төвөөс хойд зүгт хол сайхалтын зайд байх Намнансүрэн аги ойны хүй дарсан чулуу он оны нар салхийг илэн бэлэг ирүүлэн томорсоор л энэ хүү өөхн цаган чулуунаас чанх хойш хагас өртөө зайд
хангайх нурууны шавтраг улс болох хятрууны нурууны арслан магнай химийн холон гол усных ноёлог өндөр улсын орой тэргүүн дээрх дэвсэг тавцнаан Чингисийн алтан үргийн удмын намнын сэрэн ханарын бүх сайн ноёдын шарилыг тэнгэр газарт нь үрд даатган үеийн үед хориг оршон онголсон бүлгөө. Монгол улсын анхны ерөнхий сайд, улсын дээд хурлын анхны дарга, Сэргээ яамны тэргүүн сайд, Сайн ойн хан Номносрынгийн Монгол дом, нийслэл хүрээнд болон Орос улсад тэтгэн явуулж сурган бэлтгэж байсан хүүхэд залуус боловсрон богшиж, эривэй эрдэм бэдлэг зориг ухаамжих сар, Номносрын ханы Орос улстай холбоо тогтон харилцан түншиж байсан замлыг туш тавиргажлуулан, 1921 оны ардын хувьсгалыг хийж, Монгол улсаан бүрэн эрхэт тус хард өгнсөн улс болгон мандуулсаар дэлхийд тунхөө бэлсэн билээ. Монгол улсын анхны ерөнхий сайд Сүүт бүгд Чингис хааны залгамжир Хяд Боржгон Төмөнхөн Номон эзэн Бэтгэмжит Эйтэй эрхэд Дайчин Сайн ноён хан Номносрын Монголын түүхэнд нэр цэвэр бичигдэн үлдсэн төр нийгмийн нэрте зүтгэлтэн Монголчууд болоод Монгол туурхтны мөн дэлхийн ингээр тархсан Монгол өксаа гар бол тан баяар олны сэтгэл зүрхэнд үеийн үед мөнхрөн орсоор байна. Өх мөнх тэнгэр, өрс талтан дэлхий үргэлж дэвэн, Монгол улс үрд мөнх, өрэн эрхэтэ тус хар тогтмон орсоор байх болтугай.